Өнөөдөр 50 жилийнхаа хуримын ойд тэмдэглэж байгаа эрхэм сайхан хөтөч ажлаа энэхүү ёслолын танхимд өрн зарлая. Өө нуралхад ухаарч хамт байлаа. Өрийн шувууд ирэхэд анамж хамт байлаа. Найр найрын дунд уярч хамт байлаа. Нас насны хөл улирч хамт байлаа. Чамдаа би хайргүй байхын аргагүй дээ гэсээр 50 жил ханилсан эрхэм сайхан хосууд маань энэхүү танхимд мажлис авлаа. Баяр хүргэе. За, ингээд Монгол Улсын иргэн Өвөрхангай аймгийн Баянгол сумын харьяат Боржгон овогт Доржин баяраа. Монгол Улсын иргэн Өвөрхангай аймгийн Бүрд сумын харьяат Боржгон овогт Батнасангийн Пагамханд нарын хуримыг албан ёсоор ёсчлон баталгаажуулж бүртгэх ёслолын үйл ажиллагаа эхэлж байгаад баяр хүргэе. Хүний амьдралын түүхэнд 50 жил ханилна гэдэг чинь ховорхон одоо ац тохиол байдаг. Тэгээ эрхэм сайхан хосууд маань ёслолыг бүртгэхэд албан ёсоор гарын үсэг зурахад бэлэн болсон байна. За, эрхэм сайхан одоо гэрийн эзэн өрхийн тэргүүн та энэ дээр гарын үсэг зурна. За, урьдын тэргүүн гэрийн эзэн, алтан хуримын эзэн эрхэм аав маань гарын үсэг зурлаа. Баяр хүргэе. За, ингээд гэр нэвт гээгүй туурга нэвт туяаруулж үзэсгэлэнтэй сайхан одоо ижий та ёслолын бүртгэлд гарын үсэг зурна. За, энэ дээр зурна. 50 жил сайн тайгаан жил сайныхаа дээжийг өргөж үр хүүхдээр даатгаж амьдарсан эрхэм сайхан хосууд маань ёслолын бүртгэлд гарын үсэг зурлаа. Баяр хүргэе. Улмаас улаан гэрлийн ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Их Монгол улсаас элсэн бүр Чингис хаанаас холбоотой Монголын ард түмэн маш одоо жаншилтай, уламжлалтай, ёстой, жаягтай энэ ард түмэн одоо хуримын хамгийн сайхан бэлэг бол одоо юу гэдэг вэ гэхээр бэрэгдүүд гарын үсэг зурдаг. Эрхэм сайхан бэрэгдүүд маань хил усанд одоо таарсан ажил үйлдэл дэлгэрсэн амьдрал ахуйн цэгцэрсэн ийм сайхан бэрэгдүүд одоо. Алтан хуримынхаа одоо бөгжийг гэрлийнхээ зүүн гарын ядан худуун зүүж өглөө. За, ингээд гэр нэвт гурван туяаруулсан эрхэм сайхан ижийн маань 50 жил амжсан ижийн маань гартаа одоо алтан хуримынхаа бөгжийг зүүлээ. Баяр хүргэе. За, ингээд одоо эрхэм сайхан ижийн маань өрхийн тэргүүн гэрийн эзэн одоо эр нөхөртөө 50 жил ханилтын бэлэг тэмдэг болгосон хуримын бөгжийг баруун гарын ядан худуун гурван зүүж өглөө. Баяр хүргэе. Дахин дахин баяр хүргэе. Хорвоог хослон туулахын жамаар хоёр биенээ олж, нэг нэгнээ энэ насны ханиараа сонгон хагас зуун жилийг хамтдаа үзсэн хоёр буурай маань Монгол ёс уламжлалын дагуу алтан эрдэнийн хуримаа хийж ах дүү үр хүүхдүүд алив бүхэнтэйгээ нэгэн өдрийг аз жаргал, хайр хүндлэл бялхам өнгөрүүллээ.. Өвөрхангай аймгийн Харьяат Доржийн Баяраа болон түүний хань Батнасангийн Пагам ханд нар 50 жил ханилан сууж хоёр биенээ 20 гаруй болтлоо хорвоогийн жаргал зовлонг хамтдаа туулжээ. Эдэлж ирсэн талан гай дүүрэн бэлдсэн даван өшөө малын минь ашиг шим болсон амтат цагаан сүүгэн цалин цагаан мөнгөн аянгандаан ансар дүүрэн бэлтэл зүүлээд алт цэнхэр хадгаан бариад намайг ерөө өгсөн юм биз ээ. Зээ түмэн өлзий бүрдсэн төр улсыг баттгасан төвшин сайхан өдөр гэж сарын сайныг саатан хүлээж өдрийн сайныг өнжин хүлээж өнөөдрийн энэхүү өдрийг нь өлзийтэй сайн өдөр гэж үзээд өнөр болон ахан дүүсээ цуглуулаад 50 жилийнхээ өмнө алтан гурмаан хийж байгаа эрхэм хоёр хос маань ан гөрөөсөн уулаар дүүрэн адуу болон талаар дүүрэн айраг цагаан гэрээр дүүрэн ард олон жаргалаар дүүрэн дайн баатар далай тусч найрын газар дуутай наадмын газар даваатай сурах их эрдэмтэй судлах их ухаантай баярын магнаа мөргөлс олон жилдээ мандаж дэнжийн цэцэг шиг найргаж дэлхийн ногоо шиг ганхаж өөдөө нутсан гал шиг цовоо сайхан жаргалтай өнгө өнгийн цэцэг шиг дэлгэрэх сайхан жаргалтай найман намсрай шиг баян шидийг олож найдан живдэг шиг өнөр шидийг олож хагацах зовлонгүй хайр энэрлээр дүүрэн маш их жаргалтай мандан балдарч явахын өлзий бүлэгтэй энэ ерөөлийг өргөн олон чуулсан та бүхэндээ өөдөөд нь өргөн барьж айлтган дэвшүүлье. Хүрээ! Хүрээ! Энэхүү ерөөл авчиг шингэсэн ариун цагаан сүүг хамтдаа нэгэн зэрэг уух ёстой. За ингээд сүүгээ уух агшинд нь эрхэм хосуудын маань амьдрал аз жаргалаар халигж салгиж байх болтугай гэсэн сайхан ерөөлийг бэлэгдээд сайхан алга халуун сайхан алга ташилтаар баяр хүргээд өгөөрэй. За сайхан бүгдээрээ галаа тэгжээгээ сайхан хураалаад өгье. Хурээ! Хурээ! Хөх тэнгэр эцэг минь ээ, хөрс дэлхий ээж минь ээ, зүрхэн улаан гал минь ээ, зүг зүгийн уулсууд минь ээ, уураг цайныхаа дээжийг өргөн барья өрсөн, уухад шимтэй айргаас сөгнөн барья өрсөн, улаан шаргал өрмөө тавглан байж, танан цагаан сүүгэн дээжлэн байж, ийнхүү намрын сүүл сарын шинийн 3-ны энэхүү бэлэг ерөөлтэй өдөр алтан хурмын гал ийнхүү бадарлаа. Хурээ! Энэ бол одоо ерөөл авшиг шингэсэн ариун цагаан сүү. Та бүхний маань ч гэсэн ажил амьдрал энэхүү галын дүллэгэн адил үргэлж бадамлаж, халигж, цалгиж байхын сайхан ерөөл авшгийг сайхан бэлэгдээд энэхүү ариун цагаан сүүгээр бүгдийг уугаарай гэж та бүхнээсээ хүсье. Алтан эрдэнийн хурмын эзэд болох Баяраа гуайн гэр бүл Батцагаан өргөөнөө ийнхүү Монгол төрийн их гал голомтыг бадраан найр ёслолоо эхлүүлсэн юм а. Найр ёслолын аяны дуугараг Монгол улсын гавьяат жүжигчин Өлзийорших, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Ариунболд, дуучин Бат-Энэрэл тэргүүтэй уран бүтээлчид өргөн барьж хоёр буурайдаа хүндэтгэл үзүүлсэн бол хүрэлцэн ирсэн хүндэт зочид маань амны бэлэг ардын ерөөлөө хайрлан баяр цэнгэл дүүрэн нэгэн өдрийг хамтдаа үзсэн юм а. Өнөөдрийн сэтгэл их гоё байна. Тэгээд энэ гэрлэх ёслолын ордны та бүхэн цөмөөрөнд нь ийм сайхан газар ингэж бид хоёрыг үйл явдлыг тэмдэглэж бод маш их баяртай байна. За би бол ерөөсөө энэ хүний хүчинд л өдий хүрч яваа хүн. Бид хоёр эхлээд 1973 онд яг бас залуучуудын жишгээр бас танилцсан. Тэгэл 75 онд нэг гэр бүл, 75 оны 4 сард гэр бүл болоод ингээд нэг ямар ч гэсэн нэг 50 гаруй жил суугаалаа. Тэгсэн чинь энэ хүүхдүүд маань ингээд ийм сайхан ордонд одоо та хоёрыг алтан хором хийлгэнэ ялгэн одоо яах ч мэдэхгүй тэгэл явж л байна. За тэг гөгшин дөм бол одоо нэг 34 би одоо өдөө зэрэгтэй ингэж дал гарч нэлээн гарчаад явж байна. Тэгээ хөгшиндөө баярлдаг шүү гэж хэлье. За тэгээд одоо ерөөсөө дор үрдэн л дор ажлаа сайн хийцгээгээд хүнд үнэнч худлаа хэлэхгүй, хулгай хийхгүй ингээл нэг сайхан төвшөнд байвал ерөөсөө хүний амьдрал тэгээд нэг л актер юм бэ дээ, тэрийг л хэрэглэхгүй тэгэл явж байвал болоо доо дор үрдээ. За би 1973 онд энэ хүнтэй танилцаж явлаа. Тий. Одоо тэгээ хэдэн үр хүүхдүүдтэй гурван хүүхэд өсгөсөн. Тий. Тэгээ гурван хүүхдүүд мань одоо хүргэн хүүтэй ачийн нэртэйгээ ингээд одоо олоолаа ингээд амьдарч байна. Нэг мэсэн 20 хоёулаа нийцсэн бол одоо 20 хэд болцроо явж байна. Өө яг энэ чинь тийм цайлган тийм нэг яг хүн тусрах нэг тийм л хүн тийм. Яа нэг хүний нэг зовоогоод яагаад байсан тийм байхгүй. тий. Яг хөө тэгээд амьдрал ийм сайхан явж байна тийм үр хүүхдүүдээ өсгөө тий. Сайхан байна. Үр хүүхдүүдээ та бүгддээ бүгдд нь баярлалаа. Тий. Ийм сайхан үйл ажиллагаа зохион байгуулад ингээ яасан хүүхдүүд та хэдийн зохион байгуулалтын юм чинь би талархаж байна. Сайхан байна. Онц тээвэрчин Баяраа, зоо техникч Пагам ханд нарын үр хүүхдүүд өдгөө эх орондоо болон алс холын Америк тивд аж түүрэн амьдарч байна. Алтан хуримын ёслолын үеэр Америкийн Нэгдсэн Улсаас тэдний том хүү болон ач нарынх нь эрхүүлсэн чин сэтгэлийн мэндчилгээ, гэнтийн бэлэг энэ өдрийн онцгой нэгэн агшин байж ирсэн зочдын сэтгэлийн утсыг хөндөө тавлаа. Ховорхон тохой хувь заяаг хамтдаа туулж Хорвоогийн жаргал зовлонд тулах баг нь түших ханин болсон та хоёртоо аз жаргал, эрүүл энхийн дээдийг хүсэн урт насалж удаан жаргахын өлзөөтэй ерөөлийг өөд өөд нь өргөн барья. Энэ сайхан өдөр аав ээж хоёрынхоо энэ баяртай сайхан мөчийг энэ Баянгол дүүргийнхаа ёслол хүндэтгэлийн ордонд одоо зохион байгуулж явуулж байгаадаа маш их баяртай байна. Үйл ажиллагаа маш их сайхан явагдаж байна. Ахан дүүс маань одоо ач зээнэрүүд нь бүгд энд хуран цугларсан маш их сайхан үйл ажиллагаа явагдаж байна. Ингээд за миний ээж аав хоёр бол Өвөрхангай аймгийн харьяатай хүмүүс байгаа. Аав маань Өвөрхангай аймгийн Баянгол сумын нутагт төрж өссөн хүн байна. Ээж маань болохоор зэрэг Өвөрхангай аймгийн Бүрд суманд өсөж төрсөн. Аав ээж хоёр маань 1975 онд ханилан суугаад одоо 50 жил хамтдаа амьдраад өнөөдөр алтан хуримаа хийж байна. За тэгээд манайх одоо би аав ээжээсээ гурвуулаа. Одоо би айлын том охин. Аа тэгээд хоёр эрэгтэй дүүтэй, нэг эрэгтэй дүү маань болох тэр зэрэг Америкт байдаг. Аа тэгээд одоо нөгөө энд байгаа дүүгийнхээ хамтаар бид энд энэ үйл ажиллагаан дээр ингээ бөөнөрөө ингээ цуглараад байж байна. Аав ээждээ энэ сайхан өдрийн баярын мэндийг хүргээд урт насалж удаан жаргаарай гэж хүсэн ерөөж байна. Өнөөдөр энэ сайхан бэлэгт сайн өдөр хуримаа хийж байгаа аав ээж хоёртоо баяр хүргэе. Аа би энэ айлын хамгийн бага бэр нь. Аа аав ээж хоёророо би болохоор маш их бахархдаг. Аа тэгэхээр хүүхдүүдээ аягүй зөв хүмүүжүүлсэн. Хүүхдүүд нь бүгдээрээ мундаг, хандаан халамжтай хүүхдүүдээ түшигтэй ингэж хүүхдүүдээ зөв хүмүүжүүлж сайн хүн болгосон ээж аав хоёртоо баярлалаа гэж хэлье. Өнөөдөр энэ баярт өдөр нь тохиож байгаад бас их баяртай байна. Аа тэгээд ээж аавдаа эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Үргэлж бидэнтэйгээ хамт дэргэд нь урт удаан байгаарай гэж хүсье. Ах эх хоёр хоёртоо их баярлж байна. Хүүхдүүд нь алтан хуримыг хийлгэсэнд нь их баярлж байна. Ахтаа эгч хоёртоо аз жаргал эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Намрын налгар энэ сайхан өдөр манай ах эгч хоёр маань алтан хуримаа хийж байгаад маш их баяртай байна. Үр хөвгт бид бүгд цуглаад байж байна. Өнөөдөр манай алтан хуримаа хийж байгаа Баяраа ах гэж хүн маань манай ээжийн маань ах нь юм байгаа юм. Нэг гэрт өсөөд үр хүүхдүүд бид бүгд ингээд тусдаа гараад амьдарч байгаа юм. Тэгээд хоёр ах эгч хоёртоо алтан хуримаа хийж байгаад нь маш их баярлаж урт насалж удаан жаргах болтугай эрүүл энх байж 100 насалж зургаадаа тавих болтугай гэж хүсэн ерөөж байна.